байцгаана уу? Тэнхүү дээр мэндийг хүргье. За, уулзаагүй удсан байна. Нөө бүхэнтэйгээ ингэж зарж бичлэгийг би ямар одчих. Жог ижээд гэж мэгээ. За, манайхан 100 мянгуулаа болох гэж байгаа юм байлээ. Тэгээд манайхан subscribe дараарай. Яг одоо энэ бичлэгийг үзэж байгаа бол 100 мянгуулаа болъё да хэдүүлээ. Тийм биз дээ. Та нар амар удах юм аа. Аль өмнө бичлэг дээр би хэлсэн бол хүргээд өчөрөө яг гойгаад. Барсагийн галтгаа дээр. За, тэгэхээр энэ удаагийн бичлэгийг бодохоор юу хийх гэж байгаа вэ гэхээр Гарчгаас харсанчлан нэг юм ундаанууд өрж тавьж байгаад одоо таах нэ амсаад тэгэнгүүтлээ алдах юм бол кимчитэй ундаа шийтгэлнэ. тий. Төрөл их оноо алдсан, бага оноо авсан гэсэн үг байхгүй. Тий, одоо ундаагаа тааж сайн тааж чадаагүй шийтгэлд нь кимчитэй ундааг тэр амтыг нь Холиод Оо. тэрс тагио заваа. Яа би тэрийг эзэж уухгүй төлөө таана. За тэгээ бит хоёр таахын тулд мэдээж ууж үтсэн ер нь мэддэг ундаанууд аавна. За тэгээ одоо дэлгүүр гараад ундаанууд авъя. За бит хоёр нь ороод ирлээ. Тэгээд ер нь дандаа газтай ундаа авах гэсэн шийдэлд хүрлээ. Яа тэгвэл жуус мүс авал тэ аюу амархан таачих байх гэж бодоод тэгээд дандаа газтай ундаанууд авсан байна. Тэгээд кимчиг харуулаарай. Шийтгэлийнх нь кимчи инэ. За одоо тэгээд Тэгээд кимчитэй ундаа уух зүгээр гаг үстэй. үгүй нэг амар ихийг уух гээд байгаа шүү дээ. Гэр нь чийл уунда. За. Тэгээд уулангаа ингээ хайрцаг майрцагтай ингээд ядаг штэ бас тэг хүмүүс тэг гэж бодохоор Ихийг уун. Чамайг одоо тикка болгоно. За. за тийм болохоор нүдэ боохоор шийдлээ. За өмнө бас энийг ашигласан санагдах юм. За эхэлчих эхлэх юм. За боогод тэгээд би энэ байдлыг ингээд сольчих. Тэ. А тий. Би хээ за хайшаад аваад яа. Энэ эхлэе. За би эхлэе. Гэ хайшаал аваад. Чи эхлэмээр юм уу? Үгүй мэдэхгүй зүгээр хайшаад аваад байна. Үсэн зүгээр. Хайшаад аваад. За. Ганц дээр шууд. Хайшаал та. Оо энэ дандаа нэг хаачаар ялах юм. Тэ? Баа ялах. За Энэ одоо сурвал бүгд бүгдийн сайхан задлаад пих пих пих. тойлоо чи нэлээ ундаа мундаа бараг удах. Тойлоор юм идэх юм уу? Ядаргатай. Хоёр нь бол газ дуундаа бас ер нь бол ерөөсө худалдаж авч уудгүй бүр Ажил дээр бол тэр юу Манай хотын бүрийн газар бол жоохон уухаасаар арга байхгүй айгу ачаалтай хар Халуун. халуун ачааллахаар жоохон гоё газ тийм умар санагдаа жоохон уудаг. Гэтэ аль болох уухгүй хичээдэг бол угаасаа газтай ундааны хэвлээ бол бас дэмий гэж байна шүү дээ. За. За шууд хоёулаас нь задлаад чи тоол сорол хийгээд хийдэг ч хоо. За тэгч. Тэгээ чи дараа нь солиорой. За хоёр зэрэг хоёр таас нь яа. Аа ямар кайфтай юм бэ. Ундаад маань харагдаж гин үү? За за. Чи ингээд доошлохгүй. Би толгой орохгүй шүү дээ. Яа тий чи толгой тал орно л. Чи энэ дүрийн дэлхийний гол дүр биш. Би Окей. гол дүр. Энэ манай 8 анд нөхөд гол дүр шүү дээ. Би ингээд тал орох гэж байна. Тийм шүү дээ. Үзэгчд маань намайг бүтэн харахыг хүсэж байгаа шүү дээ. бас. Чиний өндөр байсан чиний буруу. За би ингээд яхаа ингээд ингээд толгойгоор олонгод ингээд задлчих. Гэрэн гураа. Э. Оо. За ингээд оруулаа хийгээд. Оо. Ее. За тийм. За фанта задлаа. Яа би ямар удаан задлалт юм бэ? Оо. За за. за. За одоо ингээд. Оо өнөр нь ямар амар сонь өнөртэй юм байна шүү дээ. What the fuck. Би Гастон ундаа да тий? өнөргүй гэж боддоо. Тийм ээ тий амар олноор байсан чи үнэл. Энэ жимсэнтийнхэн төрөл нь ундарч чах. За би өдөө Буцлаа тань боолоо. гоё баг. За. Го ялх нь гой гарсан уу? За гарсан. За би бод. За тэгээд ялагдвал одоо тэгээд энэ ч одоо хэд байгаа юм бэ? 7 8 байгаа юм байна шүү дээ. Тий. Тэгээ За юу нэг лээ? 3 хэдийг таас. 7 8. Тэнгүүдээ ялагдвал тэгэл жи жи кимчит. За. За яг бэлгийн дээр чи булгаж мулгаж гүйсийг таасан таасан яг гоё яаш. Бэж энэ нөгөө нэг энэ ямар flavor? Strawberry cream flavor. За энэ нь болохоор зүгээр ингийн. Окей. За одоо би байрны солино шүү дээ. Би хайх юм байна. За. Чойт хөлбөнд гаргачих. За. За. За амс хамгийн ихнээс нь амс. Эндээсээ шууд явчих. Аа. Эхнийхээ нэг амсаал шууд таах юм уу? Тийш агуу амс амс болно болно. За. Нэг амсаад тэгэхээр дахиж амсахгүй. Дараачихын амссан бол урдхынхаа амсахгүй гэсэн үг байхгүй. Өмнөхөө амсахгүй. Харьцуулж болохгүй. Цөөрөө амтаа мэдээ бэл. Энгийн кола. За ангийн кола явлаа. Э. Оо энэ ямар сайн өөр амт вэ? Энэ Mountain Dew. За. Яа таа чи инээ таа би буруу таадаг юм уу? Үгүй үгүй толгоо өгсөн юм бол. Тэгээ одлаа чи яг ингээ артаа аа ингэсэн байж байгаа чи юу мэдчихжээ заа. За за. Энэ ямар зөөлхөн амттай юм. Энэ кола байна. Энэ кола байна. За Кола амар зөөлхөн амттай юм шин. Би тэгээ өмнөх хариултаа сольж болох юм уу? болохгүй штэ. За яваагаараа болтгүй. Болохгүй. Энийг хариулсан бол тэгэл үлдэн. Нөхгүй бол чи Энэ аваад Pepsi байсан юм байна. Манайха энэ энгийн Pepsi байсан байна. За. Сольж болохгүй, за. За ингээ кола. Тэр чи оруулахгүй штэ. За. За за окей. Энэ нөгөө нэг Dr Pepper-ийн strawberry flavor нэ. За. Pepsi-ний Zero нэ. За. Дараа ч хөглөө. За ингээд таваас хариулсан ба тэ. Тэг таасан таагаагүй нь ингэ тавьчихгүй. Яа сагаад байгаа юм бэ? Мэдгүй. Ингээд ямар сонь амт юм бэ гэж алхаад байгаа юм. Ямар унд авлаа? Бэцта энэ юу юм бэ? Би Pepsi гэд хамгийн ихнийх нь бол Pepsi. За тэгээ Pepsi Zero байсан, кола таацсан. Тэг өөр юм. Кола Pepsi шиг л амтгч. Коланы Zero гэж аваагүй. За мэдэхгүй. За би таах уу? Pepsi-ний Zero. За. Дараагийнх нь үг. На. Аль энэ юм уу? Тэ. Dr Pepper. Ямар нэ? Энгийн улаан хартай. Түрүү strawberry-г нь би таацсан ш За, ягаан тийм. Аль нь? Энэ. Fanta, orange Fanta. За энэ угаасаа сондоо болтоос содоо. За за за. Үс- Юу вэ? Sprite дууссан явц юм уу? Явцсан штэ болцсон. Аа, Sprite гэсэн юм биш нэ. За, манайха Мишель хүндэ дээр Pepsi-г бас зөв тагаад нийт 6 ундаг зөв таасан юм байлээ шүү. Таас нэ. Фүү! Таас. Харин энэ Sprite чи ямар сони юм? Энэ чийл гээд ерөөсө кола Pepsi-с ямар ч ялгаагүй амттай. За одоо миний. Үгүй энэ айгу энэ ерөөсө за чи яа. Ромор санагдав. За 5 6 та шүү. Та шүү барсаа. За юугүй би зүгээр бүгдийн таана. Ее. Дадхуу, дадхуу миний андаа. За. За, ихээс нь яа. Энэ. Нөө. Аха. Мм. За энэ Pepsi-гийн лаймтай. За. За дараа чаа. Мм. Во. Энэ Pepsi инги. Байж та? Тэ. За. За. Яг л мөн л байх юм да. Яа. Мм. Оо энэ ямар сонь. Юу энэ амт. Энэ хаст айгүй амт заагүй. Тэр Dr Pepper strawberry тэй. За. Стамбул үздэг ба. За мэ. За энэ Sprite юм уу? Кола хараа авчих. Sprite. За. Яа, тагна ямар сонир болчих Мэ. вэ? Ундаа болсон. Хана. Ийштэй. Жохоо тэмдэж мэмтрэлтэй. Би Одоо яг бүгд адилхан юм шиг. Аа, энэ доктор Pepper. Доктор. Аа? Мөн үү? За, доктор Pepper улаан. Тэр черритэй л. За. За мэ. Ямар сонир. Мм. Энэ яг Sprite. Yesterday. Fanta. Orange Fanta. За энэ угаасаа сондоо болтоос содоо. Энэ яг Sprite шүү дээ. Тийм үү. За. За дараа. Кола бах, колагоо өнгөрөөцсөн үг юм Дараа аа. дараачих нь. Яа яа шүт. Аа энэ доктор Pepper нөгөө cherry тэн шүү дээ. Тэр тий яа. Тий. Одоо ингээ би хэлчихээр чи болох уу? Хамаагүй штэ. Давтгцэн ч хамаагүй чи тухайн үеийнхэн мэдрэмжээр л хэлэхэд болно штэ. За доктор би Доктор Pepper cherry наач. За. Өө тэр түрүүд юун дээр яг адилхан амттай. За. Мэ. Баг кимчи итгэр болчихсон юм уу? Гайгүй дээ. За, Чи ямар ялах чи нэ. Пүү энэ доктор Pepper нөгөө юу тэн шүү дээ. Strawberry тэн шүү дээ. Fuck. Түүл тэр уртлын хоёр би бүр юун дээр халтчих вэ? Яг адилхан. За. За дууссан. Би яраг. Ялцаа ялцаа. Оо! Fuck! Яг нэгin зөрүү. Оо, манайха би яллаа. Яа, энэ Oh my би амар зөв тактик авч байгаа байхгүй. Яа, тэгвэл энэ хоёр хамгийн чи юу энийг Sprite гэж. Энэ юу энэ ямар ч адилхан автагдсан бүгд. Энийг мартсан биш. Миний яаж тавьсан амар тактик хэлж байгаа байхгүй. Эхлээд яг хамгийн төстэй энэ та Pepsi, Cola тангууд хамгийн сүүлд нь энэ хоёр тавьсан байхгүй. Яа гэвэл энэ хоёрын амт нь угаасаа шууд уугаад мэдгэдгээр байсан юм. Энэ Fanta энэ гурав ялангуяа. За энэ нэстэй хагаа адилхан автагдсан юм а хэдэр. Чи бүр энийг амар сонин сонин хэлсэн. Алийг таасаа би. Эднийг таасаа. Энийг таасан. Энэ хоёрыг харин шууд таадаг юм да. Юм энэ айгүй амтагдсан. Энэ хоёр яг адилхан амтагддаг байхгүй. Энийг Амтдаг амтагдсан. өөр өгдөн шүү дээ. Би энийг мэддэг байхгүй ажил дээр Аа, тийм ээ. Тэгсэн чинь араас нь энэ орж ирсэн чинь яг нэг зөөлөн амт. Тэгсэн мөртлөө яг амт нь байгаад байгаа байхгүй. Аа, Яг тийм Pepsi аа, амт. Тэгэхээр яг таасан. Би чам бүр лаахан дэж очсон чинь дан зөрөөнө тийм дан зөрлөөрэ за тэг хөвчөд байгаа болгоё даа. За аль нь дээр хэлэх юм? Энэ Sprite амар сонирм байгаад дээ. Sprite-ийг амтдаггүй байгаад дээ. Наа чи юм өөр амт байна. Өөр. Энэ zero sugar-тэй тэнгуүдэ чийл гэдэг байгаа байхгүй. Тэг миний өөр амтдаг чинь гэдэг мөн үү? Тий, би юусоо энийг Sprite Sprite сайдаа бол шууд мэдэгддэг байхгүй юу? Тийм үү те. Энэ нэг юм zero надад бол Pepsi-ний энэ lime-тэй юм шиг л амтгцсан. Йоо, энэ баха ундаа хойлоо бодчих. Тагнаа тагнаа. За за эртхэн өндөрлөө. За ингээд ингээд их мөндөд үсгчтэй. Баярлалаа дараа. Бабалаа. Хөө хөөрхий. Эхэндээ болно алсан юм те болно. Хоёр өгсөн юм те. Үнэн лаач. За хөөрхий минь ихийг хийгээд яах вэ? За нэг нэг иймиг хийнгүүтээ хань хийч. Үгүй наа чи чи бас юутыг нь хий, шилдэг нь хийлтэй. Тэгэхгүй бол наа чи амт амтдахгүй ш. Наадах мадах ч амтдахгүй ш. Сайн их зоо наадах юм. За тэг. Тэгвэл энийг сольд юм уу? Бас хайран кимчи бас гоолдоо ороод идмээр шүү дээ. Царайг оруулах. Миний царайг оруулах. Миний өөрхөн царайг оруулах та. За ингээ сайхан гоо дотор нь. Хөөй. Нөө шүүстэй шилтэн хальж агаад. За болноо одоо арай их хийгээд. За ингээ одоо энийг харуул хараа. А одоо энэ дээр ямар ундаа хийх вэ гэдэг бол хамс. Сонирхолтой тий бас бас доктор Пеппи стробери бол бас сонирхолтой тий бас сонирхолтой. Гэхдээ Арай гайгүй. за чи сонгоо өөрөө. Хамт султайг нь хийж. Тэр Sprite-ийг арай их юм аа. Арай өнгө мөнгө. Зя. За однаа. Oh shit. Би бол гайгүй нэг юм бомбод шиг юм юм идэж мэдээд нэг аа гэж мэгээд амнаасаа ингээл найзал битгий юм те ингээд гаргаж магаад их тэгэж бол надад бол яахгүй заа би. Угаасаа юу ч голохгүй иддэг. Хөө нас өндөр өндөр 8 тий. За, let's go. За ер нь яаш вэ? За нэг л сороод ихтэй хоёр сар. Нэг өргөдөө. Яг ийм бүр ийм яг кимчиний өнгөтэй алдсан. Спрайт гэсэн болох. За за тэгээ ерөнхийдөө бол шүү дээ. Та бүхнийхээ төлөө тий. Нөө кимчи нь өнгөхгүй болчлоо. Байцаа нь гараад Ее, тэгсэн өө. Ее, энэ харал та. Ойрцуулаад. Яра. Яг байцаа гараа. Яг байцаагаар болцсон. Өнгө өнгө нөх галцсан. Хамаг амгах чинь яа. Чи уус юм уу? Гөө. Энэ ямар нэг өнгөхгүй соролохоор амар тэнийг юм а тий. За тэгэж өмбөлөх ороод яах вэ? Аа, яг мэдсэн юм аа. Оо! Ямар сэжиг амттай вэ? Аа! Амар муухай нөө. Ядчих амар том балхсан да. Айгүй л. Фүү, тэ үнэхээр сэжиг амттай байна. Тийм үү. Яа, би хажигдаагүй бол бурхан минь. Бурхан минь баярлалаа. Би эсвэл би бараг бөөлөх юм байна. Фүү, энэ яг уг нь тэгээд дагаад шүү амтна. Аас өөр ундаа бол та. Хуусаа сайн. Ус уу? Ус уух юм уу? За за дуусгач. За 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 бичлэгээ энэ нэрээ дуусгая сонирхолтой байх юм чинь Монголын хүүгийн ярмаас ярьдсан амар царайг харлаа хэдүүлээ. За за. За за тэгээд ингэж гоё юм хөрхөн ялаа тийм ээ. Тэгээ за бичлэгээ гойлоо. Тэгээ манайха лайк дараа, subscribe дараарай. Яг Монголын хүүс тийм муухай юм уус юм чи манайха дэмжиж за мундаг байлаа гэж лайк дараарай манайха. За тэгээд удахгүй 100 мянга болохын төлөө манайха урагшаа. Баяртай. Баяр та.